Өдөрийн өргөн барьсан хуулийн төслийг дэмжиж байгаа. Тэгвэл одоо бид нар яг энэ өргөн барьснаар бол нэг 0.5 мг-аас дээш болвол тогтмол дүнгээр 500 төгрөг 525 550 гэж нэмсэн байл та. 8000 төгрөгөөр зарж байгаа ундаа 500 төгрөг нэмэх бол нэг тийм ч айхтар нэмэлт биш. 1000 төгрөгөөр зарж байгаа ундаа 500 нэмэх бол нэлээд өндөр 50% өндөр болно л доо. Тэгэхээр ингэж энэ тогтмол үнийн дүнгээр тавьдаг нь зөв. Бүтээгдэхүүнүүдийн үн өртөг бол өөрөө дотроо харилцан адилгүй. Чихрийн агуулгаас шалтгаалаад орж ирсэн импортын, тоотын үйлдвэрийн жимсний төрлөөс шалтгаалаад үн нь бол маш өөр л дөө. Би бас дахиад хэлье. 100,000 төгрөгөөр зарагдаж байгаа ундаа байх юм бол 500 төгрөг нэмэх бол ерөөс огт өөрчлөлт биш ш. Гэтэл 1000 төгрөгийн ундаа 500 гэдэг бол өндөр. Энийг одоо заавал ингэлгүй шууд үнийн хуваар нэмэх юм боломж байгаа юм. За энийг тавьснаар бол 0.5-аас дээш гэхээр бүгд 0.4 тэмүүлнэ. Тэрийг бууруулах ямар механизм байж болох вэ? Одоо архины хатуулгыг 38-40 градусаас ингээд жил болгон бууруулж байгаа шиг 0.5-аас 4, 3, 2 руу ингээд бууруулсанд нь ямар урамшуулах механизм байж болох вэ гэдэгт та нар судалгаа хийсэн зүйл байна уу? Зөвхөн ундаа биш л те. Одоо сүүлийн үед бол энэ кофе шопод их болсон. Хүүхдүүд энд асар их одоо орж өдрийн хоолунд нь бол энэ торт, бейкери, нийлж ихэр бараг одоо хэдэн хувиншуудын сахар болсон. Энэ зүйлүүдийг одоо бас давхар судалж үзсэн зүйл байна уу? Тэгэхээр эднийг одоо бас ингээд давхар үзээд явах юм бол нэгэн сайхны хэрэгдэг боруулах гэж байгаа дээр бас ямар бодол байна вэ гэдгийг би асуух гээд байна. За, салдынгийн одны гишүүн, хууль санаачлагч асуулт дээр. За, тэгэхээр гишүүд бас маш зөв ойлголттой байна л да. Ер нь энэ сахарын хэрэглээ бол үнэхээр одоо манай улсад бол хит их нэмэгдсэн байгаа. Энэ бид нар маш олон судалгаанууд хийсэн. А энэ дээр нэг асуудал юу гэхээр гişүүд бас над дээрээ хэлж яана л да. Зөвхөн ундаан дээр биш, бусад одоо хит их чихэр ордог юм нарийн боон дээр хийж болох уу гэдэг. Тэгэхээр бид нар эхний ээлжинд яагаад чихэрлэг ундаа гэж байгаа гэхээр судалгаа хийгээд үзэхээр хүүхдүүд чихэр идэх, за нарийн боов амтад идэхээс 65% нь яг чихэрлэг ундаанаас аваад байгаа. Том хүмүүс ч гэсэн. Тийм учраас бид нэр эхлээд хамгийн хэрэглээд байгаа тэр зүйл дээр нь одоо энэ хуулийг хийгээд үзье аа. Байдлыг одоо хараад дараа нь бусад зүйл дээр бас ингээд шат дараатай бас хийж болох юм аа гэдэг зүйлийг ярьж байгаа. Жишээлхэд энэ хууль өөр анх 24 оны 1 сарын 1-ээс хэрэгжинэ гэсэн байсан. Одоо бид нар энийг 25 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлэхээр бас анхны хэлцүүлэг дээр өөрчлөх хэрэгтэй юм байна. Яг тэгэхээр энэ хууль өөр өргөн баригдаад тэр судалгаа хийгээд нилээд удчихсан байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө татвар цуглуулах ш ерөөсөө л эрүүл мэндрүүл чиглэсэн хууль байгаа. Тийм учраас бид бол энэ дээр сая гамбол гишүүн зөв хэлж гээд хүүхдүүд тэр аваад байгаа хямдхан ундаан дээр л хамгийн гол аюул нь байгаад байгаа юм. Хүүхдүүд дэлгүүрт ороод нэг 50,000 төгрөг олж аваад дэлгүүрт оронгуудаа хамгийн хямдхан тэр чихэрлэг ихтэй ундааг аваад дандаа хиймэл. Тэгээ тэр нь хүнд ямар ч илчлэг байхгүй. За ялангуяа бага орлоготой айлуудад бол энэ чихэрлэг ундааны хэрэгцээ бол асар их хурдтай нэмэгдээд байгаа байхгүй. Тийм учраас бид нар энэ ихний ээлжинд ийм багаар ингээд тавьж байгаа. А тэр бусад урамшуулал энэ төр байгаа мөг гэдэг тэр манай ахлах зөвлөх харуулчих. 89-р. За 89. Загшны асуултанд хариулъя. Яг үнийн дүнгээр ногдуулж тавих татварын хэлбэрийг бас судалж үзсэн. Тэгээд ер нь дэлхийд 89 за бүс нутгаар бол 117 орн хэрэгжилж байгаа энэ татвар дотор бол дийлэнх нь бол тодорхой дүнгээр центеор, песогоор гэдэг ингээд ногдуулсан байгаа. Тэр нь яагаад ингэж байна вэ гэхээр шалтгааны хувьд үнийн мэдрэмж нь хамгийн өндөр буюу хэрэглээ хамгийн ихтэй хэсэгтэр энэ татвар өөрөө чиж өгдөг. Тэр утгаараа хоёр Дэлхийн эрүүлний байгууллагаас байгууллагын зөвлөмжүүдийг бас үзэхэд бол үнийн мэдрэмжээр хараад гол хэрэгжилж байгаа сегмент зорилттой хэрэглэгчдэд аль нь илүү очиж гэнүү гэдгээр татварыг харсан зөвөө гэдэг утгаараа бид нар энийг 500 төгрөг гэж ногдуулсан байна.
бусад бүтээгдэхүүний тухайд бол сая олон дээ гшүү хариулчихлаа. Ер нь бол шийдэл энтхийг аваад үзэхэд бол сахарын импортн дээрээ буу. Тэр сахар маань бүх бусад бүх бүтээгдэхүүнд ордог учраас гээд бас ингэж тавьдаг. Дотооддоо сахар үйлдвэрлэдэг улсуудын хувьд бас тийм хэлбэрүүд байлаа. За Монгол улсын хувьд бол бүгд импортоор орж ирдэг. За чихэрлэг ундааны 92% дотооддоо үйлдвэрлэдэг учраас татварыг хураах, ногдуулах тодорхой байдал талаасаа бол их алхам болох юм аа гэж харсан байгаа. За бус төтгөгдөнийг бол яг нарийн бол судлааг бай. Баярлалаа. Аа? Ган бол төшнөөс болж байна. За гişүүд асуулт асууж хариулт. Санаачлагч. А за. За Батрухийн сарын ч юм гişүү.